Өнөөдөр манайд 400 гаруй хууль бий гэсэн судалгаа байдаг. Үүнээс 40 төгөлдөр хэрэгжиж амьдралын хөрсөндөр буусна харин тоотой. Зарим хуулийн журам заалтууд хэрэгжих нь бүхэл хэлэлцэгдэж батлагдсанаас хойш салхи орлогүй олон сар жилиг өнгөрөх нь бий. Тэгвэл засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн зарим заалт ийм маягаар бүтэн жилийн үрийг үсгэж гүйж байна. 2011 оны 4-р сарын 20-ны өдрийн 132-р тогтоолоор журам батлаад ингээд хууль зүйн юм өгсөн байж. Гэтэл одоо тухайн үеийн хууль зүйн сайд бол журмыг батлсан журмын дагуу одоо энэ дээр бол юу хийсэн байдаг. Батлсан журмын дагуу одоо сан байгуулах зүйл байгуулах тухай гэсэн тушаал гаргацсан. Тушаалаа гаргасан мөртлөө өнөөдөр хүртэл хэрэгжүүлээгүй. Зүгээр энэ дээр бол одоо хөдөлмөрийн эзэн дан хэмжээг 20-30 дахин л гэсэн тэмэл залт байх шиг. Хэрвээ ийм байгаа бол Монгол хүний үнэлэмж байхгүй болчихно. Өнөөдөр 3 сая төгрөгийн үнэлгээтэй Монгол хүн байгаад яах юм бэ? Улсын хурлаар засгийн газрын тусгай сангийн хуулийг 2006 онд батлан гаргасан харин нийгэмд хамгийн их үйлдэгддэг онц хүнд 12 төрлийн гэмт хэргийн хохирогчдод тусгай сангаас нөхөн төлбөр олгож байхаар 2011 онд батлсан байна. Харин иргэд энэ хуулийн заалтыг огт мэдээгүйгээс болсон уу эсвэл хууль зүйн ям дарж орхисон уу ямартай ч энэ сангаас ганц чиргэн нэгч төгрөг аваагүй өдий хөрсөн байна. Үндсэн хууль зүйн сайдт энэ асуудлаар одоо асуудлаа тавьж үзнэ. А энэ асуудлыг хэрвээ хууль зүйн сайд одоо зэр урдлын сайдын хийсэн одоо урдлын сайдын одоо асуудал гэж ярьж байгаа бол бидний засгийн газарт хамтахаас өөр аргагүй. Засгийн газар өөрөө тогтоол гаргасан. А ер нь бол зүгээр яг эрүүлэр сэтгэх юм бол бид нар бас ер нь төрийн албанд бол залгам чалаа гэж байдаг шин. Жишээлбэл одоо юу гэх юм те одоо урд засгийн газрыг хийгээд дутуулдсан маш зүг зүйтэй концепцийн бодлогуудыг бол дараагийн засгийн газар бол зэрэг хэрэгжүүлэх л үүрэгтэй. Тусгай сангийн тухай хуулийг анх батлахад нийт 22 сан байсан. Хууль батлагдсанаас хойш шинээр 7 сан байгуулж, нэг санг 2009 онд үйл ажиллагааг нь зогсоосон байдаг. Ингээд төрийн 28 санд 2011 онд нийт 1.7 тэрбум төгрөг төвлөрүүлж зарцуулсан байдаг. 12 төрлийн гэмт хэргийн хохирогчдод хохирлын барагдуулах үүднээс тусгай сангаас олгох тухай хуульчлан цаагаад өгчихсөн байгаа учраас тодорхой хөрөнгө төсөөлсөн байх учиртай өдийг хүртэл иргэд хуулиа мэдгүй улмаас татвар төлсөн мөнгнөөсө хүртэж чадаагүй байгаа. Тэгэхээр энэ мөнгө хаана юунд зарцуулагдсан бэ гэх асуулт гарч ирж байгаа юм аа.